Эрдэмтэд энэ дүүргийн хөгжлийн төлөө бид хэд олоолаа бөөнөрө нэг зүгт гарч ингэж л ажиллах хэрэгтэй юм байл. Нэг хэсэг одоо би шулуухан л хэлмээр байна. Энд чи одоо муу нухаа сайлчил гэж. Нэг хэсэг их хурал дээр нэг өөр хідэн нөхдүүд. Нийслэл дээр нэг өөр хідэн удирдлагууд. Дүүргэн нэг өөр намтай. Ингээд яваад ирэхлээр эн чинь хоорондоо уйлддаггүй. Одоо би бол дүүргийн засаг дарга, дүүргийн хурлын дарга, хотын дарга, сумын газартаа асуудлуудаа шууд яриад боломжийн юмнууд бол мэдээж хөрөнгө санхүүгийн асуудал хүндрэлтэй. Энэ газар чөлөөлтүүдийн хийгээд ажлууд тодорхой хэмжээнд явж байгаа юм. Бид хараа 2020 он улсын хурлд нэр дэвшчих бүр иргэдтэй уулзаад явж байхад нэг л асуудал ярьдаг гэсэн. Та нар одоо их хурлд нэр дэвшчих байгаа улсууд нэг том том юм яриад яах. Энэ дүүргийнхаа хогны асуудлыг та нар шийдэж гэж их хурлд нэр дэвшчих байгаа нөхдүүд нүдрүүгээ одоо хуруугаа хэлээд ийм л үеэс. Тэгээ ерөнхийдөө энэ Баянзүрх дүүрэг дээр нэг чиглэлтэй нэг бодлого зорилготой одоо баг хамт олон гарсны хүчин тодорхой хэмжээнд одоо хоггүй болсон гэж хэлэхгүй. Гэхдээ ямар ч байсан хур хогийн цэгүүд тэнд үүсдэг одоо асуудлууд ер нь Баянзүрх дүүргийн хэмжээнд байхгүй ус. Одоо 24 онд ороход бас нэг хогны асуудлыг иргэд маань ярихгүй арай ахицтай дэвшилттэй чиглэлийн юмнууд ярих байх гэж ингэж бодож байна. Тэгээ энийгээр юу вэ гэдэг нь ерөөсөө доктортой засаглал доктортой хөгжил байдгийм байна.